Оройн төргийн эрхэм мөндөд үзэгчдээ уулын спортын гайхамшигыг үзүүлэх зорилготой 7 TV-ийн 7 оргил төслийн шинэ дугаар үзэгч танд хүрч байна. Бид энэ удаагийнхаа дугаараар уулын спортын олон улсын хэмжээний мастер баяр сайхантай ярилцгаолно. Танд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн маш их баярлалаа. Тэгэхээр уулын спортод ер нь хизээ орж, уулын спортоор хизээс хичээлж эхэлсэн бай. За яг хүн болгон өөр янз янзын замлаар явдаг байх л та тийм ээ. За би бол яг нэг уулын спорт гэсэн талаас нь хамгийн анх бас шууд ингэж зорж бас ороогүй гэж хэлчих болно л доо. Ерөнхийдөө бол би мэрэгчлэр бол эмч хүн. За бас нэлээд олон жил бас эрүүл мэндийн чиглэлээр бас телевизтэй хамтарч ажиллаж байсан. За дээхэн үед одоо телевиз анх эхэлж байхад 2003 онд л жаргалан гэдэг эрүүл мэндийн нэвтрүүлэг 5-6 жил хөтлөөл ингээл Монголын хамгийн шилдэг эмч нар мэрэгжлийнхэнтэй ингээл ярилцаал яавал эрүүл байх вэ, яавал өвдөхгүй байх вэ гэл ингээл байнга яавал одоо энэ өвчнөөс урьсан сэргийлгүй гэл ярина шүү дээ. Тэгэхээр хүн болгон нэг л ижлэх юм ярьдаг. Ямар ч өвчин зовлон ярьсан бүгдөө л нэг л юм ярьдаг. Тэр нь одоо биеийн тамир спорт, эрүүл агаар идэвхтэй хөдөлгөөн гэж нэг юм хэлдэг байхгүй. За тэгээд тэр 2003 оноос ч хойш бас нэлээд хэдэн жил ч өнгөрлөө. Тэгээд ер нь өөрөөсөө эхлэл яасан гэсэн бас бодол төрөөд тэгээд үндсэндээ 2005 оноос эхлээд уулаар яваад эхэлсэн. Тэгэхээр анхдагчаараа бол цэвэр одоо эрүүл мэнд, эрүүл агаар, идэвхтэй хөдөлгөөн гэсэн зорилгоор явж гисэн байна шүү дээ. Тэгээд 2006 оны 10 сарын 1-ээс гэж одоо албан ёсоор одоо бид нэр үздэг Монгол хайкинг клуб гэж байгуулад 6 оны 10 сарын 1 бол бүтэн сая өдөр байсан. Тэгээд яг бүтэн сая өдөр уулан талхаал тэрнээс хойш бүтэн сайн болгон нэгч алгасалгүйгээр ингээд яваад гисэн. За яг тэр 2006 оны 10 сарын 1-ээс хойш бол үндсэндээ бол одоо хайкинг гэдэг ойлголтоор энэ гадны үг л дээ. Тэр үед бол ер нь хүмүүс ойлгохгүй байсан. Одоо бол хүн болгон хайкинг гэдгийг ерөөсөө ойлгодог болцсон одоо өөрчлөгдсөн үе те. Энэ утгаараа бол одоо яг тэр хайкинг гэдэг хөдөлгөөн гэх юм уу, хүмүүсийн идэвхтэй амьдралын арга барил гэх юм уу, амьдралын одоо хэлбэр гэх юм уу энэ бол ингээд тэр үеэс эхлээд одоо өнөөдрийг хүртэл одоо ингээд 12 дахь жилдээ үргэлжлээд ингээд явж байна гэсэн үг. Маш олон хайкинг клубүүд ч гарсан. За ингээд бүтэн сайн болгон ууланд аялаад, алхаад ингээд байхад бол ер нь яванд хүний бие, эрүүл мэнд, сэтгэл санаа за тэгээд ер нь бүхэл зүйл угаасаа тодорхой хэмжээгээр дээшлэн. За тэгэхэд нэг уул орой дээр гарна, нөгөө уул орой дээр гарна. Ер нь ингээд нэг уул орой дээр гараад харахад тэнцээ бас нэг өөр уул орой харагдана гэл тэрийг ч үзмээр тэнцээж ичмоор санагдаж ингэж одоо уулаар аялж авирж гэж хэлэхэд жараа болохгүй л да зүгээр ингэж аялж алхаж явсаар байтал тэгэл нэг удаа Монгол улсын хамгийн өндөр 2010 оны 11 оны 6 сарын 22-нд оргил дээр нь гарч таарсан байдгийн. Хүдний оргил дээр гарах тийм боломж таарад. Тэгээ хүдний оргил руу яваад хүдний оргил дээр одоо хамгийн анхны миний өндөр уул гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чинь 2006 оноос хойш 2011 оны 6 сарын 22-нд хүдний оргил дээр хараад байгаль гэдэг одоо манай багш намайг дагуулж гарсан, хоёулаа яварсан. Тэгээ яг хүдний оргил дээр явж хад бас их сони юм болсон. Араас нэлээд олон одоо уулчид, тамирчид ингээд их хурдтай нэхэд гарч ирсэн. Тэгээ бүгдөө нөгөө ийм масктай шилтэй байгаа штэ. Тэгээ ямар ч ясаа уулын оргил дээр бас учиртай хүмүүс уулздаг үз. Хаа хамаагүй хүмүүс тэр өндөр оргил дээр юу гэж уулзах уу гэд. Тэгээ гар бариад тэгтээ бас минь тусаач сайн мэдлцээгүй таниагүй. Тэгэхэд хамгийн анх миний гар барьсан хүн манай уулын спортын өсөх баяр хавьяат тамирчин байсан байх лээ. Дараа нь тэр би нэгэ таньсан л да. Дараа нь таньсан. За тэр хамгийн ихний оргил. За тэгээд тэрний дараа ерөөсөө энэ өндөр уул гэдэг чинь бас сонирхолтой юм байна гэдэг. Дараа нь 4000 та ууланд гарцсан бол дараа нь 6000 та ууланд авирж үзье гэж санагдаа. Тэгээд байгаль багштайгаа цуг Гималайн 6000 та уул руу явсан. Тэгээд 6000 та уулын орой дээр авирч гараад. За тэгээд дараа нь 4000 6000 юм чинь дараа 8000 талаас таарна гэжтэй. Тэгээд 8000 та уул маань тэгээд Эверест боёо одоо 8000 та уул лээс. Тэгээд Эверестийн оргил руу 2012 онд авираад гарсан. Багаараа гарсан. Анх удаа манайхан нэг багаар явсан гэж хэлж болов Монголоо те. Урд нь дандаа хэцүүхэл явж исэн болов. За тэгээд Эверестийн оргил дээр гарснаас хойш л ерөнхийдөө арай жоохон өөр
өнцгөөс энэ одоо уулын спорт, уулын аялал алхалтай жоохон ари өөр өнцгөөс харж эхэлсэн гэж хэлж болно. За гэхдээ яг өнөөдрийг хүртэл одоо бүр яг уулын спортод орчихсон гэж хэлэхэд бол бас одоо ер нь цаг хугацаа их одоо өнгөрөөд их юм сурах тусмаа ер нь бас их хол байна даа гэж бодогддог юм байл шүү дээ. Тэгэхээр яг зарим хүн бол их богино хугацаанд явах бах. Миний хувьд бол яг зүгээр харьцангуй оройхон гараа ширүүхэн дарсан юм шиг л болчиход байгаа л да. Тэгээд одоо бол яг цэвэр би альпинизм төрлөдөө буюу одоо уулын өндрийн авиралт, техникийн авиралт, альпинизм төрлөөр одоо бэлтгэл сургалтаа хийгээд бол байж байгаа. Тэгэхээр одоо яг спорт, яг мэргэжлийн спорт гэх юм бол зөвхөн саяхнаас гэдэг хэлэхэд болох байх уу? Тэгэхээр Эверестийн оргил гэдэг ярихаар Эверестийн оргил бол Монгол улсаас 6 уулчин гарсан байдаг. Одоо бол манай уулын спортын мастер Бямсран бас Эверестийн оргилыг зориод байгаа. Тэгэхээр яг энэ цаг үед одоо ер нь бол Эверестийн оргилд гардаг юм байлаа. Таны хувьд ч гэсэн бас энэ үед гарч исэн баг. Ер нь нөхцөл байдал тэр үед ямар байв? Тэгээд ер нь яг цагийн 5 сарын дунд үеэс эхлээд ерөнхийдөө бэлтгэл хангагдсан байдаг. Үндсэн отгоос 1 дугаар отг руу очин, 2 дугаар отг очин, 3 дугаар очтоор очин тэгээд тэр аль алин дээр нь хономдоошо бууна гэдэг ингээд Эверестийн доор том Күмбүү гэх том мөсөн гол байгаа. Тэр мөсөн голоор дээш-дээшээ ингээд 3 заримдаа 5 ч удаа явдаг. Яваа тэгээд үндсэн отг дээр ирчихсэн. Тэгээд яг л одоо уулын хэлээр бол одоо цонх буюу одоо window гэж одоо хэлдэг. Тэр яг нэг цаг агаар хамгийн аятайхан болох тэр хэсгийг тааруулаад дээшгээ авиралтай хийдэг. За Бямсрангийн хувьд бол одоо өнөө маргаашгүй ер нь эхлэх болов цаг хугацаагаар баримжаалахад те. Цаг хугацаагаар баримжаалаа тэгээд нэг 7-8 хоногийн дараа ч юм уу цаатал нэг 10 хоногийн дараа ер нь оргил дээр гарсан байх болоо гэж гордож байна те, найдаж байна те. Бас аюу бас төрөөж байгаа жөөхөө те. Бас юмч учиртай. Тэгээ бидний яг авирж явах үед бол бас онцлогтой байсан. Анх удаа бид нар чинь бас нэг Монголын баг гээд за би яг бас нэг тийм нэг одоо хайкинг зөвөр уулаар аялагч хүн гээд яваад ороод ирсэн болвол манай багд бол яг бүр уулчин спорт тамирчин гэж одоо уулын олонсын жин мастер одоо цогцолмаа Ганбаатар тэгээд одоо саяхан одоо бас авиа тамирчин болсон Цавэн дэшин тэргээд өөр хүмүүс байсан л да. Тэгээ нийтдээ бид нар чинь баг болж авирсан учраас тэгэхээр бас нэг арай өөр нөхцөлөд бол бас багаараа өнөтж арай өөр штэ тий. Тэгээд нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй өшөө дээрээс нь гадаадаа болчихчихсан бас манай баг дотор орж бас нэг ерөнхийдөө нэг юм цөм болж ингэж цуг бэлтгэл дасгалтаа цуг гарч цуг ингэж авирж исэн тий. За гол нь цаг уурын байдал их сайхан байгаасаа л гэж одоо залбирч одоо өсөх хэрэгтэй. Тий. Тэрнээс миний ойлгосноор одоо яг бидний авирсан тэр маршрут замаар авирж байгаа гэж ойлгож байгаа Бямсранг тий. Бямсрангийн хувьд бол ер нь ерөнхий зүгээр бэлтгэл бол хангалттай гэж би бодож байна. Тэр чинь өмнө нь нэлээд одоо бас олон төрлөөр бас хичээллээд бас олон төрлөөр өөрийнхөө бэлтгэлийг хангацсан байгаа учраас тэр нь бэлтгэлд нэг хайхтар одоо хүнд хэцүү байгаагүй бах боломж юм байгаа. Одоо зөвхөн цагаагаар айтайхан байх юм бол тэгээд амжилт ер нь нэлээд тогтж ийна ойрхон байна л гэж бодож шүү дээ. Гол нь гэхдээ тэнд их олон хүн байдаг шүү. Эверестийн нэг онцлог нь гэхдээ бид нар чинь бүгдөө нэг бас яг авиралт одоо бүр 4 дугаар отог хүртэл 7900 м хүртэл бид нар ингээд группээр явж байгаа. Яг 7900 м буюу бүр за 8000 ч хийж болно л да. 4 дугаар отгоос дээшээ яг оргилоо хүртэл гэхлээр чи одоо дахиад 8000-аас дээшээ дахиад 800-900 м бол яг туслах одоо хөтч шерпатайгаа хамт ингээд хососоороо дээшээ бид нар авирсан. Тийм ээ. Энэ жил ямар ахыг сайн мэдэхгүй байна. Биднийг авирж явах үед бол хүн их байсан. Яг 4 дугаар отгоос ингээд яг 9 цагт, орой 9 цагт 5 сарын 18-ны орой 9 цагт 4 дугаар отгоос бид нэр за
үндсэн авиралтанд одоо дээшг оргил руу авирыгээд орой 9 цагт авиралт эхэлсэн. Майхнасаа гараад дээшээ зүтгэхэд би одоо өөрөө нөгөө тослох хөтөч шерпа авирагчтайгаа шууд майхнасаа гараад дээшээ зүтгэхэд л бүр уртын нэг духны гэрлийн дараалал үүсчихсэн. Бүр тэр чихээр ингэ багаж байгаа ингээ дээшээ гэрэлтчихсэн тийм урт дараалал байсан. Тэгэл тэр маш урт хизээ дуусах нь мэддэхгүй тийм урт дарааллын араас очиод зогссон. Ер нь тэр бол жоохон тийм тааламжтай зүйл биш. Энд одоо бүр хизээ дуусах нь мэддэхгүй, хизээ очих нь мэддэхгүй тийм мэдрэмж төрдөг. Тэгэл ерөөсөө замаасаа гарыг гэдэг. Тэр чинь ер нь бол бүр доороос оргил хүртэл улс татцсан байгаа шүү дээ. Тэгээ улс татчихсан ганцандаа яг тэр одоо ийм тэр стилийн хөтчтэй авиралт бол зүгээр бэлэн татцсан улсаар л өөрийгөө авч явах ажил юм. Өөрийгөө авч явах ажил тийм ээ. Гэхдээ тэрнчээ ч одоо тэр олон зуун хүн ингээд очирлоо зогссон юм шиг ингээд байж байгаа болохоор яг тэрэн дотор дунд нь орчихол ингээд байгаад байгаа. Айгүй зовлонтой хэцүү. Тэгээ яг одоо шууд нөгөө олсноосоо гараад хажуу талаар нь битээр дэшиг гүйтсэн л дээ. Тэгэл нэлээд гүүгч байх зүгээр нэлээд боломжийн хурдтай хамгийн л хурдтайгаараа дэшигээ нэлээд явж байгаа л нэг замдаа нэг амс хийсэн баг. Дахиад бүр одоо бол тулталтан дэшигээ явж байгаа. Тэгээд олсондоо ороод тэгээ эргээд харахад л ямар ч хэсэн нэг баргаж 200 төгний урд гарсан байх гэж би бодож байгаа. Тэгээд авиралт орой 9 цагт эхэлсэн мөртлөө одоо оргил дээр л би өглөө 18-д гарсан шүү дээ. Яг Эвересттэй оргил дээр. Тэгэхээр чин 11 цаг авирсан болчихж байгаа зү. Тэгэхээр зөвхөн дээшээгээ 4 дугаар отгоос шүү дээ. Тэр чин доор 1 дугаар отг хүртэл авирна, 2 хүртэл авирна, 3 хүртэл авирна. Тэгээд 4 хүртэл авирна. Тэгээд би зөвхөн 4-өөс дээшээ юм яриад байгаа шүү дээ, тийм. Тэгээ 11 цагийн дараа би 8:18-д яг оргил дээр гарсан байдгийн. Тэр цагийг тооцоолох ямархан л та нэг хамгийн анх зураг дарсан аппаратныхаа зургийн цагаар л харцдаг шүү дээ. Тохиролцсон байгаа юм чи яг эхний кадр яг хэдэн цагт дарагдсан байна гэл. Богино цагийнхээс зургийг авсан байдгийн. Гарсан байдгийн гэтэл яг нэг баг яг нэг доор хөдөлсөн мөртлөө нөгөө нэг яг хөө ингэ тойрж гүвээгүү яг тэр игнэндээ байжгаад манай нөгөө багийн осууд маань ирсэн учраас миний за манайхнаас гэх юм бол манай олон санжийн мастер цогцлмаа гихч бол яг 2 цагийн дараа 10:10-т орж ирсэн байдгийн оргил дээр. Цэвэндаш маань болохоор 11 цагтаа оргил дээр гарч ирсэн байх чихэд ингээд яг нэг баг нэг доор хөдөлсөн мөртлөө ялгаа нь ингээд бүр 2-3 цагийн зайтай байж байгаа шүү. Тэр чинь нөгөө дахиад их олон хүнтэй сааттай. Төрүүлэл бууж ин үсттэй тэн дээр ч одоо. Тэгээ шүү дээ. Удаан байж болохгүй. Ер нь удаан байх арга байхгүй. Тэгээд тэр яг оргилч тийм актер том олон хүн бас багтаахгүй шүү дээ. Энэ манай тугаач тасч шүү дээ. Манай тугаач. Окей. Найдад. Тэцамт. Тэгээд оргилч. Өөрөөс гараад нэг үү. Үйлчлэгтэй шүү дээ. Манайхаа яасан бэ? Энэ халуун цай. Хаач. Яа. Манайхаа яасан бэ? За эрхэлэг дээрэндээ араас ирж байгаа. Тэгээ тэр дээр гараад яг 20 минут болсон байдгийг 8:18-д гараад яг 20 минутын дараа даашаа босно л та. Тэгээ яг бууж явахдаа би цогцлмаа гişтэй яг зөрсөн, цэвэндштэй зөрсөн. Яг манай нөгөө босод гадаад хоёр уулчнтайгаа бас яг зөрөөд яг ингээд зөрөөд таарсан. Тэгэхдээ яг Эверестийн тэр авиралтанд Hillary step гэж англиар хэлдэг. Одоо Sir Edmund Hillary-г нэрээр ирсэн. Тийм энэ шат гэх юм уу step шат гэдэг юм л та. Хадан хана гэдэг юм. Нэг 2 м авцайлах 2 м гарантай ч юм уу та тий. Тэрэн дээр их саатал үүсдэг юм байлээ. Тэгээд нэг доороос явж байхад баргаж бүтэн 2 цаг тэнцээ саатсан. Дээрээс бууж байхад бараг л 1 цаг баримжаагаар шүү. Тэр нарийн нэг бол хэмжээгүй бараг бүтэн 1 цаг саатсан. Яг гэвэл яг л осгодгийн даваан дээр яг тэр нөгөө яг тэрийг даваад дээр очиод хүмүүс тэнцээ гацчихдаг юм билээ л дээ. Зөвхөн тэргээр нэг юм эвгүй скар гардаг. Нэгээрээ гардаг. Хажуугаар нь хүн зүрх арга байхгүй. Хэрэг тэнцээ их ядарсан хүн очиод ингээл нэг мордоо суучих юм бол тэр нэг чулуун молон байдгийн та нар зургийг олоод гаргах чинь ийм ерөөсөө ингээд ганцаараа гардаг. Дээшээ гараад гардаг.
Тэнцээ бол ер нь их цаг алдсан юм ба. Дээшээ бараг 2 цаг, доошоо бараг 1 цаг, нийтдээ 3 цаг болон үндсэндээ алдсан. За энэ жилийн хувьд ямар байхыг сайн мэдэхгүй байна. Хүн ихтэй байх юм бол мөн ялгаагүй л тийм байх болов. Яагаад гэвэл биднийг авирж явах чийл бол ер нь маш олон баг хүмүүс байж исэн. Гэхдээ цаг агаар муу байна гэд тал нь ингээд авиралтай болоод ингээд буцсан. Гэтэ үйлдсэн гэх чинь л ерөөсөө тэр ихтэй олон зуун хүн байсан байхгүй. Олон зуун хүн байсан. Тэр олон зуун дотроос ерөнхийдөө миний ажигласнаар бол зүгээр л Эверестэд гарах гэж ирсэн ер нь уулын дадлаг торчлого ер нь их баг юм уу эсвэл баргалж байхгүй болсод л 3-1 нь байлээ. Тэр нь багаж магаж тэр тонголоо ерөөсөө хэрэгжилж огт мэдэхгүй эсвэл огт буруу хэрэгжилж гисэн энэ явж байгаа юм бол илбэг штэ. Тэгэхээр тийм улсууд бас тодорхой хэмжээгээр их нэг саатлагаас учруулдаг. Тэр надад нөгөө өстө гүүх нохоо саад гэдэг шиг бүгдөө яг нэг замаар явж байгаа учраас тэр чинь нөгөө одоо стандартны замаар явж байгаа шүү дээ. Улс татсан тийм учраас би юундаа саад болтго юм билээ. Энэ жил тэр нь гайгүй байгаасаа л гэж те бас залбирах хэрэгтэй. Тиймд орчих юм бол бас их зовлонтой. Тэгээд тэдний шин тойроод риск үүсгээд ямар ч хамгаалтгүй тойроод авирна маш хэцүү те. Тэгээ маш хэтэрхий эрсдэлтэй тэр бол те. Тэгэхээр одоо тэгэл хүлээгээ зогсоод авах хэцүү. Чи хурдлаа гэд хичнээн хилээд нэмэргүй те. Нэг тийм нэг сонирхолтой нөхцөлөд үүсдэг юм байлээ. Тэгэхээр Эверестэд гарах одоо Эверестийн ноён оргил гарах энэ цаг хугацааны үеэр хүмүүс бас маш их эрсдэлд ордог гэдэг ийм мэдээлэлүүд байдаг шүү дээ. Таныг явж явах үед одоо хүмүүс амнасаа эрсдэг ч юм уу осолд орох тийм тохиолдлууд байна уу? 2012 оны Эверестийн удирдлагын жил бол нийтдээ янз бүрийн шалтгаараар 11 хүн амнасаа алдсан. Яг бидний авиралдаг шөнө 2-3 хүн амнасаа алдсан. Харамсалтайнуудаа тэгэл яг л хажуугаар нь яваал өнгөрсөн. Одоо чи хүн өөрийгөө л авч явахаас шинэ нэгэн хүнийг туслах, нэг хүнд туслаад өргөөд авч явах гэсэн ойлголт бол байхгүй шүү дээ. 8000-аас дээш бол чи ямар ч хууль, дүрм, ёс гэж байхгүй. Одоо чи бүр хүний ёс ч гэж байхгүй. Одоо хүн өөрөө арай гэж авч явж байгаа шүү дээ. Тэрийг хүлээмжшүүлэх хэрэгтэй. Тэрнээс чи харамсаал хажуугаар өнгөрөхөөс арга байхгүй. Тэгээд ер нь тэгж орхигдсан амнасаа алдсан олон тохиолдол байдаг шүү дээ. Одоо хүртэл ч бас төв талаас бол одоо хүртэл одоо тэгээд үлдсэн зогтсон байж л байдаг тийм. Энэ бямсрангийн авирж байгаа балб талаас бол дандаа байн цэвэрлждэг тийм байхгүй. Засгийн газар мөнгө хөрөнгө гаргаад цэвэрлждэг. Гэхдээ яг би нэг ганц хоёр лимиг жишээ болгоод дөө. Тэгээ яг доор Эверест явхаас өмнө Канадын нэг иргэн эмэгтэй өөрөө гарал үүсэл нь балб юм байлээ. Шерпа тэр эмэгтэй өвчтөе хүүхдүүдийн одоо тэр нэг санд хөрөнгө цуглуулах, эм худалдаж авах хөрөнгө цуглуулах тийм оройндоор Эверест рүү авирж байсан. Тэгээ би тэрний вебсайт руу ороод ийм эмэгтэй байгаа юм байна. Гэт бас юм маань үзээ сонирхоод энэ ямар бас л их өрмөц сайхан юм шиг тийм зорилгоор авирж байгаа юм байна те. Одоо бид нар бол зөвхөн өөрсдөө одоо амбицаараа авирж шүү дээ нэг хэлэхэд те. Тэрэнд бол хинч биднийг шахаагүй, нам заскаас явуулаагүй. Өөрсдөө л сонирхол амбицаараа авирж шүү дээ. Тэгэхээр эмэгтэй бол бас нэг тийм их гоё гэгээлэг шалтгааны төлөө авирж ирсэн. Тэгээ бас тэрийг хараа сонирхоод вебсайтыг харж ирсэн. Яг үндсэн отог дээр яг тэр эмэгтэй ингээд Канадын тугийг майхан дээр их томоор тавьчихсан. Яг одоо тэгээ ойрхон байсан. Тэгэл энэ нөгөө эмэгтэй чинь энэ гэж яриад байжсэн. Тэгээ дээшээ авирж байхад тэр эмэгтэй маань нэг юм шар комбинезонтой яг 3 дугаар отгоос 4 дугаар отг руу авирж байхад ингээд суудсан байсан. Тэгэд би яг нэг осоор явж байгаа юм чи осоо зөөгөөд байхдаа би бас нэг 2-3-ыг солих гээд ингэсэн чинь ерөөс ямар ч тийм натаа нэг харьцаагүй тэгээд Google-тэй те. Тэгээд энэ их л ядарчтай гэж би бас бодчиход. Тэгээд 4 дугаар отог дээр оноод юу жоох амс хийгээ тэгээд нэг орой 9 цагт дэше авиралт эхэлж байгаа шүү дээ. Тэгээ би оргил дээр гарчхад дойшоо бууж яхад яг нөгөө эмэгтэй маань дам дээр унтсан байсан. Тэгээд Канадын тугийн биеэр нь ороогоод ингээд одоо нас орсон байсан л байлээ л дээ. Тэгээд нөгөө би хараад бас жоохон цочирддаг юм билээ. Ерөөсөө хэдхэн цагийн өмнө ингээд би харьцах гэж яжсэн эмэгтэй маань тэгээд нас орсон байж байгаа юм. Харамслан тийм болсоо. Тэгэхээр бас янз янзын болдго юм билээ. Тэгээд за яг манай хажууд Солонгосын бүр нэг бараг 20 тонтой хүчрэх баг байсан. Яг тэр авиралтаар бол нэг Солонгосын багийн гишүүн амнасаа алдсан.
За бас нэг салгасан гишүүн маш хүнд байдалд ороод тэгэхэд яг манай авиралтыг удирдахжсэн авирагч одоо Эверестэд бүр 16 удаа гарцсан тухай үед чи одоо 18 19 удаа гарцсан тэр мундаг шерпа өгдөж байгаа. Тэр танай нэг хүчил төрөгч чи энэ нэг хүний бие муудад байна. Солонгосын багийн тавирчны бие муудад нүглээ шүгэд өгч ирсэн. Заал гэсэн тэгээд өгсөн. Яг би бууж ирсэн учраас тэгээд тэр амьд гарсан юм билээ. Тэр нь нэг одоо бид нар хүчил төрөгчөө өгсөн тэр одоо манай багийн нэг хүчил төрөгч очсон тэр солонгос амьд гараад доошоо буугаад нэг нь амнасаа алдаад тэгээд ер нь солонгосын багаас л хүн оргил дээр гараагүй л дээ. Босд нь жоо азгүй ер нь тэдний заадгуулж л бас таарсан л та. Тэгээд дараа нь Улаанбаатар нисгээд одоо Цэвэн дэшт хоёр онгоцны буудлын дээр зогсож байхад яг нөгөө солонгосын баг маань яг нөгөө л гоё өмсгөлтэй хачин гоё үнэтэй зэнтэй гоё өмсгөлтэйгээ бөөнөрөө байжсэн. Тэрийг хараад бүгд одоо их тийм байдалтай ойлгомжтой шүү дээ. Одоо юу гэдэг одоо нэг бодлын талархал илэрхийлсэн тэр нөгөө бодлын одоо нэг тийм одоо бууж өгсөн чихэд таашаа нэг тийм байдалтайгаар бүгдөө тэгээд нэг тааралтаад тэгээс алсан. Тэгэхээр нэг тиймэрхүү өнөд бол болсон тийм сайхан дэлгэрүүлээд дараа нь бас ярих гэж зориг санахгүй. Буухтаа 4 дахь камп 3 дахь кампууд дээр хонхгүйгээр шууд буух уу? Яг буухад л ингэн л дээ. Тэгээд янз янз гэдгийг бид нэр оргил дээр гараад би шууд доошо буух. 20 минут болоод доошо буусан. Буугаад майхантаа ороод ирэхэд араас нь их удахгүй одоо манай Норвегийн уулчин одоо Норвегийн хамгийн өндөр уулын бас рекорд тавьсан Арвид Лахци гэдэг мундаг уулчин байсан. Одоо амнасаа алдсан л та харамсалтанаас. Тэр яг миний араас орж ирсэн. За тэгээд хөдөлгөөн манай Цэвэн дэшт орж ирсэн. Ингээл бид гурав яг нэг майхан дэж байсан. Тэгээд тэнцэнэ бид нар нэгээс хамраад тэгээд дараа нь доошо 3 дугаар отг руугаа буугаад 2 дугаар отг дээр амрахгүй шууд 2 дугаар отг дээр отг хүртлээ буугаад тэгээд 2 дугаар отг дээр нэг амарчгаад тэгээд 2 дугаар отгоос шууд 1 дугаар отгоо алгасаад шууд үндсэн отг руу орж ирсэн. Кемп хоёрлоо бууж. Манайхан дээрээс ирэх хэрэгтэй. Энэ алсаар тэр дээрээс ирэх хэрэгтэй. Энэ л нэг 70,000 гарч байгаа. Тэгтээ манай. Атанга бойда. Ямамаар нан цагт. Дээшгээ авирахтаа бол үндсэн отгоосоо бид нэг 2 дугаар отг руу шууд ирсэн. Тэнцэнэ нэг хонсон. Авши 1 дугаар отготоор ирсэн нэг хонсон, 2 дээр ирж хонсон, 3 дээр хонсон, 4 дээр хонсон. Дээшгээ 4 хонсон. Энийг малгайг тавьчлаа. Надаа таарах том малга байгаа л юм байна. Одоо ингээл дээшээ хэдэн цаг мөсөө ханаар авирахыг хэлж мэдэхгүй байна. Тэгээ кемп 3 дээр очиод хонох ёстой өнөдөр. За манай моны шараас гараад ирлээ. Хэдээр арид цагийг чагараад үлдчихэд байна. Манай цэвэний хаана. Тэр байна. Цэвэний тэнд л явна. Ингээл нэг хэмбэглэгдээ байж байна. Энэ байхгүй бол даашаа гулгаа баяртай. За одоо
Одоо бол нэг актер тийм одоо юу гэдгийг одоо тийм гэдгсэн төлөвлөгөө бол актер юм бол одоохон дараах юм бас байхгүй байна. Зөвхөн ерөнхийн миний хандлага бол бас жоохон өөр болсон. Тэгээ тодорхой одоо өөрийнхөө хүсчээсэн хүн болго өөрийн зорилготой шүү дээ. Зарим нь одоо тийм хэмжээнд хүрээд тэгнэ гэсэн ч зорилго байдаг юм. Эсвэл зарим нь ийм хийчихэд ийм одоо юутай болно ч гэх юм уу. Тэ одоо эсвэл тэгээд тэгснийхаа дараа тэгинч юм олон зорилго байж болно. Тэгэхээр зөв миний хувьд бол би өөрийнхөө яг хүсчээсэн уул оргилуудынхаа хариуд дээр үндсэндээ бол одоо гарцсан. Одоо ямар ч хэсэг өнөөдөр хүртэл бодож байсан уул оргилынхаа Гималай хамгийн хэцүү бөгөөд хамгийн үзэсгэлэнтэй оргил Амадаплан гэж байдаг. Хамгийн үзэсгэлэнтэй дэрэг бол ерөөсөө Гималай бас хүн болгон хараад дурладаг техник авилттай оргил байдаг. Тэрний оргил дээр гарах юмсан гэж мөрөөдөж ирсэн. Тэрэн дээрээ гарсан. За Альпин нурууны бас Матрахорн гэдэг хамгийн бас үзэсгэлэнтэй оргил байдаг. Цэвэр техникийн авиралтын эгц 1200 м-ийн хадны авиралтыг хийлгдэг. Тэрний оргил дээрээ гарцсан. Ингээл яг ингээд яриад байвал ер нь нэлээ хэд юм 10-аад оргил бол байгаа. Тэгэхээр одоо бол би нэг тийм оргил нэг өндөрт гарах надад зорилго бол байхгүй байна. Би шууд хэлдэг. Одоо надад ямар зорилго байна гэвэл яг аль болохоор өөрөө сурах хэрэгтэй. Илүү нэг цэвэр мэрэгжлийн тал руугаа сурах зорилготой. Тэгээд одоо жил гэртээ одоо би яг Орсын холбооны улс яг цэвэр мэрэгжлийн одоо тамирчин спорт мэрэгжлийн уулчтай альпинистуудтай тэр өөрсдөө уулчдаг гэж хэлдэг юм байлээ. Альпинист гэж хэлдэг юм байлээ. Уулчин гэдэг нь их ерөнхий нэр гэж ойлгодог юм байлээ. Тэгээ маунтнеринг гэдэг нь бол тэрэн дотор яг альпинист гэдэг маань яг нэг ганцаараа авирдаг, техникийн авиралт хийдэг, одоо ямар ч хөдөж туслагчгүйгээр авирдаг тэр үе шатны учраас тэр альпинистуудтай одоо ер нь бараг жил эртээ бэлтгэл хийж байна. Одоо 2 хоногийн дараа би бас дахиад явлаа. Нэг 14 хоног бас хамт бэлтгэл хийж байгаа. Тэгээ 20 эднэр ирэх баг. Тэгэхээр сүүлийн үед монголчууд маань маш их одоо уулын алхалтыг хийдэг болчлоо, уулын оргилууд руу гардаг болчлоо. Гэхдээ эрсдэлтэй зүйлүүд бас гараад байна тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн намар ихтэл нэлээд том ослоо боллоо шүү дээ Монгол улсад. Тэгэхээр энэ тал дээр та юу гэж бодож байна? Ер нь энэ эрсдлийг бас яаж тооцоолж явж явах хэрэгтэй вэ? Харин тийм ээ, харамсалтай юм болсон. Тэгээд яг тэр харамсалтай үйл явдал болсон 10 сарын 22-нд би яг хойно саяны нуруунд ууланд авирж исэн. Тэгээд саяны нурууны ууланд 2 ч оргилд авирсан баг. Тэгээд тэгсэн дандаа бэлтгэл шүү дээ. Тэрнээс миний одоо нөгөө бэлтгэл хийж авирж исэн. Тэгээд эрхүүд ороод ирэхэд яг ороод ирэхэд 22-нд юм болчлаа гэж би сонссоод өрнө гэсэндээ бол тодорхой хэмжээгээр ер нь цочирцсан л доо. Тэр ч одоо ер нь тийм олоолаа ингээд нэг удаагийн ослоор тийм олон хүн ингэж амнаас алдна гэдэг бол тэр бол ер нь актерл юм болсон. Мэдээж маш олон хүчин зүйл нөлөөлдөг тэрэнд. Тэр бол айгүй олон талаас нь харж үзэх хэрэгтэй юм байлээ. Манай энэ уулын спорт бол нэг бодлын их маш олон хүн ороод их хурдтай хөгжөд байгаа юм шиг мөртлөө огт буруу замаар хөчсөн. Одоо өнөөдрийн хүртэл огт буруу явж байгаа. Өнөөдрийн хүртэл. Тэгээд энэтэй санал нийлэх хүмүүс зөндөл байгаа хэрэгтэй. Өнөөдрийн хүртэл Монгол улсад мэрэгжлийн альпинист гэж байхгүй. Нэг ширхэгч байхгүй. Одоо энэ хүн мэрэгжлийн альпинист шүү гэдэг хүн Монгол улсад зүгээр л байхгүй байхгүй. Зүгээр тэр нөгөө тодорхой амжилтанд хүргэснийг бол хөрсөнд нөгөө нэг одоо ингээд шагнал урамшил цол хэрэгэн болгосон бол өөр асуудал байхгүй. Тэр өөр асуудал. Тэр бол одоо жишээлбэл ямар ч анагаахын биш хүн анагаахын нээлт хийчихэд одоо шагнал авчиж болно шүү дээ. Тэр шиг асуудал байхгүй юу? Дээрээс бүр яг мэрэгжлийн одоо Орсын тэр альпинистууд яаж бэлтгэдэггүй гэвэл одоо жишээлбэл би Оростой очиод бэлтгэл хийхэд би одоо тэр Эверестийн оройдоор гарсан 18000-д, Шишапангмагийн оройдоор гарсан 2 дахь 8000-д, Чоёгийн оройдоор гарсан 3 дахь 8000-д, Чоё, Шишапангмагад 2-2-8000-тай хооронд би 7 хоногийн зайд гарсан. Энэ бол дэлхийд ийм жишээ байхгүй гэх ингээд хэлэхэд бүгдийг нь ойлгож байгаа хэрнээ. Энэ бол дэлхийд байхгүй гэж мэдж байгаа хэрнээ. Та нэгдүгээр ангид суу гэж байгаа байхгүй ойлгож намайг тий. Би одоо энэ 3А, 3Б маршрутаар бол би ер нь авирчих байхаа гэж хэлэхэд тийм танд итгэж чинь та нэгдүгээр ангид суу гэж байгаа байхгүй. Тэгээд би энэ Оростой одоо жил гарын бэлтгэл хийхэд би хамгийн анх нэгдүгээр ангийн хүүхдээ үздэг юм ин үзэл зүг сууж байгаа байхгүй. Хүссэн үсээгүй нэгдүгээр анги, хоёрдугаар анги, гуравдугаар анги бүгдийг нь үзэж
дасгалжуулагч миний одоо яг оюутны сурах хүч шиг юм дээр энэ нормативыг хангасан, энэ нормативыг хангасан, энэ аюулгүй байдлын ажиллагааг хангасан гэж ингээд бүр хүүхдийн сурах хүч шиг юмэр ингэж явж бүр хамгийн сүүлд нь уулын спортын 3 дугаар зэрэг авна. Дараа нь өшөө бүр өндөр маргаашийн хангачаас уулын спортын 2 дугаар зэрэг авна. За нэг бол мэдэхгүй. За ер нь яг би бол нөгөө одоо Монголынхаа одоо юугаар бас одоо ингээд надад өгсөн нэр хүндийн асуудал гэдэг олон улсын инженер мастер гэдэг нэр хүнд өгсөн учраас Оросын альпинизм олсон биш олон улсыг бүр ярих байл. Зүгээр спортын мастер болохын тулд надаас юу шаардлагатай юм бэ гэж би бодхол ер нь миний энэ насны амьдрал өрөхгүй юм байл. Тэр хойд наснаа аваад их юм. Тэгэхээр жинхэнэ альпинизм гэдэг маань яг ингэж хөгждөг юм байна. Харамсалтай манад энэ байхгүй байсан учраас одоо бүжгээр ярих юм бол сонгодог балет гэдэг одоо тэр хуучин Ленинградад төгссөн тэр Перм төгссөн тэр сонгодог балет Монголд маш өндөр хөгжсөн байсан учраас тэрийг тойроод одоо бусад тэр одоо модерн балет гэх юм үндэсний хэлбэртэй балет ямар балет ингээд гоё хөгждөг байхгүй юу. Маад яг сонгодог энэ жинхэнэ одоо альпинизм байхгүй учраас тойроод ингээд янз бүрийн юмнууд нь жоохон буруу зүг хөгжөд эхэлсэн. Энэ үндсэн суурь нь бол уг нь альпинизм юм байл. Одоо яг энэ өндөр хөгжилтэй байх юм бол нэгдүгээрт нөгөө экспертүүд нь байдаг. За энэ хүн буруу юм хийж байна. Эдгээр буруу уул руугаа буруу үедээ авирах гэж байна. Энийг явуулж болохгүй гэхэд нөгөөдөл нь шууд үгийн сонсдог, үгэнд нь ордог. За энд ингэж болохгүй, тэгэж болохгүй гэхэд шууд авторитет байх хэрэгтэй байхгүй нөгөө мэрэгжлийн нэр хүнд гэдэг шиг тийм. Манай тэр нь байхгүй. Бүгдөө би уулчин, би мундаг гэж буруу замаар явцсан. Өнөөдөр хүртэл тийм л байгаа. Хизээ энэ цэгцэрхийг бол би сайн мэдэхгүй байна. Тэгээд яг хөө зүгээр нөгөө өөрийнхөө санааг л хэлж штэ. Хизээ цэгцэрхийг бол би мэдэхгүй байна. Зүгээр өөрийнхөө санааг би уулын холбооныхан дайлалыг хийсэн. Манай уулын холбооны манайх ч Монгол уулчт үндэсний холбоо гэдэг штэ. Тэгээд тэдний одоо удирдлагуудаа би өөрийнхөө санааг би нэг биш удаа хэлсэн. Ерөнхийдөө тэд нар бол одоо ойлгосон шүү. Ер нь тийм юм байна гэж ойлгосон шүү. Тэгээд одоо бүр нэг англи нэрэнд нь бүр альпинизм ч гэж үг байхгүй, уулчин ч гэж үг байхгүй шүү. Манай монголч чинь тийм. Mongolian Climbing Federation, the National Climbing Federation гэдэг нөгөө зүгээр цэвэр нөгөө хадны авиралт, мөсний авиралт, спорт авиралтай гэдэг ингээд ойлгоо явцсан. Гэтэл тэр дотор нь уулч гэж үг байхгүй, альпинист гэж үг байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол буруучтай явж байгааг одоо бүгдөө ойлгож ах шиг байна. Харамсалтай нэг өндөр үнцээр бас ойлгож байна л та. Тэгээд миний одоо бас ингээд альпинизм талд ингээд цагаа мөнгөө ингээд боломжоо байвал зарцуулаад байгаа нь бас энэтэй холбоотой л байна. Яг бол энийг бас ингээд хин нэгэн яг энэ хүн энэ мэрэгжлийн юм руу н орж ингээд суралцж ээж тодорхой хэмжээний мэрэгжлийн одоо экспертийн төвшин, үндэсний экспертийн төвшин байхгүй юм бол энэ ерөөс явахгүй юм байл. Тэгэхээр одоо тэр Оросын тэр 1 дугаар анги 2 дугаар анги 3 дугаар анги 4 дугаар анги төгссөөр байгаад одоо гараад ирсэн хүнтэй бол Оросд бол жишээлбэл хинч маргадаг байхгүй. Одоо уулын спортын гэдэг нь тусдаа Оросд ингэдэг ш. Манайх уулын спортын 1 дугаар зэрэг 2 дугаар зэрэг гэдээ явж хахад Оросд тийм байхгүй ш. Оросд тусдаа яг гэвэл юу хадны авиралт гэдэг бүр тусдаа төрөл. Тэрийг бол альпинизм бүр оруулдаггүй. Тэрэнд 1 2 3 дугаар зэрэг мастер гэж тусдаа явдаг. Олон улсын инженер мастер нь тусдаа. Мөсний авиралт бас тусдаа. 1 2 дугаар зэрэг олон улсын инженер мастер бас тусдаа явдаг. Тэ? Спорт авиралт бас тусдаа. Тэгээд яг альпинизм бүр тусдаа явдаг байхгүй. Хоорондоо холилддаггүй. Манайх одоохондоо бүгдээрээ нийлцсэн уулын спортын зэрэг мастер гэдэг ингээд явж байгаа. Гэхдээ айжмдаа энэ угаасаа ингээд салбарлах юм. Альпинизм тусдаа, мөсөн тусдаа, хадны тусдаа яг тэгэхээр ингэж салбарлахын тулд альпинизм өөрөө бас жоохон цөм байх хэрэгтэй шүү дээ. Энийг яг ойлгож байдаг тийм цөм байх бах. Тэгээд манай холбоонд ч нэг өндөр уул авиралтыг хариуцсан бас хүмүүс байдаг. Тэд нар энийг ойлгоод бас нэлээд анхаарал хандуулад эхэлсэн. Тэгээ ер нь эхэлсэн байгаа шүү. Тэгэхээр ер нь ойрын ирээдүйд бол ер нь одоо буруу биш зөв голдролгоо ер нь орох байхаа гэсэн ер нь итгэлтэй л байгаа. Та Эверестийн оюун оргилыг зориод байгаа Бямсаранд бас мэдчилгээ бишүүлж байна. Тэ энэ их сайхан хэрэгэлтэй ер нь хүн ер нь өөрийнхөө хүсэл зорилго өсөж исэн зорьсон юмдаа хүрнэ гэдэг бол маш сайхан. Тэгэхээр одоо ингээд Бямсарангаа бол би сайн мэднэ. Ерөөсөө хамгийн анх Монгол хаяхан клубд маань гишүүн байсан. Манай клубын дид ерөнхийлөгч байсан. Хамгийн анх л одоо уулаар одоо ингээд
цуг надтай цуг уулаар өөрөө ч хэлтгээ ууланд хамгийн анх би чамайг дагаж явсан гэл ингээл явж исэн тийм хүн шүү дээ. Тэгэхээр би Бямсрангаа сайн мэдлгүй яах вэ? Тэгээд уул оргилд гарна гэдэгтээ эргэлзэх юм алга. Тэрээс ерөнхийд тэр хүний бэлтгэл байдал энэ олон жилийн хувьд яаж бэлтгэгдэж ирснийг би мэдж байгаа хувьд бол бүх юм сайн сайхан болох байх. Хамгийн гол нь би тэнгэр сайхан байгаасаа тий цаг үр сайхан байгаасаа тэнгэр сайхан байгаасаа тэгээд Монгол улсаас одоо Эверестийн оргил дээр гарсан 7 дахин болоосоо за балб талаас буюу одоо урд талаас нь гарсан 4 дахин болох юм байна тий 4 дахин болоод ингээд нэрээ тэр бүртгэлийн одоо балбын улсын тэр аялал спортын тэр жуулчлалын яам байдаг. Тэнцээ ингээд бүртгсэн гар сертификат өгнө ингээд бүр гараараа өчсөн байдаг шүү дээ. Тэрэн дээр сайхан Бямс сүрэн гэж сайхан нэрээ бичүүлээд ирээрээ гэж хүсэн өрөө да. За тань маш их баярлалаа. Тэг баярлалаа. Золи спортын мастер Бямс сүрэнтэй хамтран 7 твийн 7 оргил төслийг хэрэгжүүлж байгаа. За бид энэ удаагийнхаа дугаараар уулын спортын олон улсын хэмжээний мастер Баяр сайхантай ярилцлаа. Ингээд бидний урилгыг хүлээн авч ярилцсан тань маш их баярлалаа.